За сайхан амарцгаас нь хүүхдүүдээ. За сайхан амарсан. За бүгдээрээ нүдээ зөөл айнаад гараад ирлээд унтаарай. Нүднийх нь ядаргаа гарна шүү дээ. Ямар мундаг хүүхдүүд вэ? За нүднийх нь ядаргаа гарч ийн хүүхдүүдээ. Ядарч байна уу? Ядарч байна уу? Сэрэрэ сэрэрэ одоо жаахан тоглоё боссорой чөлөөтэй том сайхан цэцэрлэгтэй зургийг хичээд орж байна бяцхан жалууд бүгдээрээ хөрхөн амтэн зурсан байна хүй тэр хараарэ хөрхөн дахтаа зурсан байна хүй тэр хараарэ бүжин тулай зурсан байна хүй тэр хараарэ алла сармагчин зурсан байна хүй тэр хараарэ хүчит заан зурсан байна. За хүүхдүүдээ сая бид нар ямар амтны бүлгэнийг дуурайж ирсэн бэлээ? За тагтаа, туулай, сармагчин, заан эдгээр амттын орсон үлгэр та нар мэдгүй хүүхдүүдээ? За ямар үлгэр байдгийг? Оо ямар мундаг хүүхдүүдээ эвтэй дөрвөн амтан. За тэгвэл бүгдээрээ эвтэй дөрвөн амтан гэдэг үлгэрийг ярилцгаая. За эртээ урдын цагт холон моттой ойд тагтаа, туулай, сармагчин, заан дөрвөн амтан эвтэй сайхан амьдардаг байж гинэ. Тэд нэгэн өдөр модны сүудэр тоглож байтал тэр модны оройд амтад жимс ургасан байхыг харж гинэ. Тэд тэр жимсийг авч идэхийг маш ихээр хүсээд сармагчин мод руу үсэрсэн боловч хүрсэнгүй гин. Харин туулайн хувьд жимсийг авч идэнэ гэдэг сансныг ч гарч байлаа. Тагтаа шувуу нисэж очиод жимсэнд хүрсэн боловч тастаж авч чадсангүй гинэ. Ингээд заан гарч ирээд хушуугаа хичнээн өргсөн ч модонд хүрч чадсангүй гинэ. Туулай дээрээсээ давхарлаж зогсоод жимсийг авч чадвал болох юм байна гэсэн мэрэгэн санааг олж гинэ. Ингээд хамгийн дээр нь хэн гарах тухайгаа шийдэхээр амьтад нэг нэгээрээ ярьцгааж гинэ. Гэтэл заан намайг жаахан тумбаг байхад энэ мод яг надтай жацуухан байлаа. Би мөчрийг нь хушуугаараа байнга шөргөөдөг байсан гэжээ. Гэтэл сармагчин гарч ирээд намайг жоохон монш байхад энэ мод тогдож дүүлэх мөчргүй байлаа. Сүүдрэн ч намайг хатгалтгүй байсан гэж хэлжээ. Туулай өсөрч гарч ирээд та нарч гайгүй байна. Намайг жаахан бүжин байхад энэ мод дөнгөж үндэслэж байсан гэж хэлж байна. Тэдний яриаг анхааралтай сонсож суусан тагтаа гарч ирээд сонсцоод үнэр минь та нар энэ модыг эртнээс мэддэг нь илэрхий байна. Гэхдээ би олон жилийн өмнө ижил сүрэгтэйгээ холын холоос нисч ирэхдээ энэ модны үрийг зууж ирээд яг энэ дундгсан юм да гэж хэлжээ. Ингээд сармагчин, туулай, заан гурав тагтааг ахыгаа хэмээн хүлээн зөвшөөрлөө. Хамгийн бага дүү болох заан, зааны ах болох сармагчин, сармагчингийн ах болох туулай, туулайн ах тагтаа шүү дараалтан зогсоод жимсийг тагтаа туулай, туулай сармагчин, сармагчин заан, заан сагсандаа хийх гэх мэтээр жимсээ түүгээд урт удаан жил эвтэй нартай аз жаргалтай амьдарч гинэ. За үлгэр таалагдсан уу хүүхдүүдээ? За сонирхолтой байсан уу? За тэгвэл үлгэрт ямар амтны тухай гарсан бэ?
тагтаа, туулай, сармагчин, заан тийм ээ? За тэгвэл тагтаа шуу хамгийн жижиг биштэй ирнэ. Яагаад хамгийн ахмад нь болоод бусад ах トゥ нэрээр хүндлүүлээд байгаа юм болоо? Яагаад ах? За. За нисдэг болохоор. Нисдэг болохоор. За өөр. Хамгийн доор. За тэгвэл анхын модыг ургаагүй байхад хин үрийг нь авчирч тагтаа штэ тийм ээ. Тэгэхээр энэ модыг ургаагүй байхад хамгийн түрүүнд үрийг нь авчирж энэ унгаасан болохоор тагтаа хамгийн ахмад нь болоод тэгээд хамгийн дээр нь гараад бусад ах トゥ нэрээр хүндлүүлсэн байх нь шүү дээ. Тийм ээ хүүхдүүд ээ. За тэгвэл хамгийн ахмад нь байх нь тийм ээ. За тэгвэл яагаад заан биеэр хамгийн том ирнэ хамгийн доор нь зогсож байгаа юм болоо? Дүүн болоо. Оо ямар мундаг юм бэ? Хамгийн дүүн байсан болохоор тийм ээ. За сармагчингийн ахын тэгвэл хин бэ? Туулай өөр. Тагтаа. За тэгвэл дүүн сармагчингийн дүүн. Заан байна. За. Зааны үр төлийг багш нь юу гэж хэлсэн бэ? Тумбаг гэсэн. За тэгвэл бүгдээрээ тумбаг гэж дахиад хэлээд үзье. Тумбаг. Дахиад тумбаг. За туулын үр төлийг юу гэсэн бэ? Бүжин гэсэн тийм ээ. Дахиад бүгдээр хэлээрээ бүжин гэд. Бүжин гэсэн тийм ээ. За тэгвэл эдгээр энэ амьтад урд нь энэ жимсийг авч идэж чадахгүй байсан хэрнээсээ яагаад сая жимсээ аваа түүгээд бүгдээрээ тэнцүүхэн хуваагаад аз жаргалтай амьдруу? Юу гэж бодож байна та нар? Тийм, жимсэн тагтаа хүрсэнтэй яаж тагтаа хүрсэн урд нь хүрээд юусоо тасаж авч чадахгүй байсан шүү дээ. Ништэйгээ тэгээ заан даар. Оо, ямар мундаг юм бэ? Заан доор нь гараад, дээр нь сармагчин гараад. Дээрээсээ давхарлаж гараад жимсийг амжилттай авч идэж чадсан шүү дээ, тийм ээ? Тэгвэл энэ тагтаа ахыгаа хүндлээд эвтэй найртай байсан болохоор жимсийг авч идэж чадсан байх нь шүү дээ, тийм үү хүүхдүүд ээ? Та нар найзуудтайгаа эвтэй тоглож чаддаг уу? Оо за мундаг хүүхдүүд ээ. За тэгвэл бүгдээрээ одоо босоод нэг сакс аваад эвтэй дөрвөн амтэн шиг бүгдээрээ жимсээ эвтэй түншүү заа юу. За л багш наа авдаг. За бүгдээрээ жимсээ нэгээр нь түгээд ирэн шээ заа юу. За нэг сакс авчих тэндээс авчих. За яаж түүж ийн алей багш нар. Дүү нартай туслаад түүж өгөөрэй заа юу. Бас чадахгүй байвал найздаа туслаад. За нэг сакс авчих. За явчих. Ямар гоцдогтэй сакс вэ? Айлгой яваа саксаа ормаар. За. За жимсээ төгөөд ирэж бүгд. За сая жимсэндээ хүрч чадахгүй байсан бай. Яаж хүрсэн бэлээ жимсэндээ? Давхарлаач байгаа тий. За тий. За жимсээ түүсэн хүүхдүүд нь жимс цагтаа жимсээ бариад энд ирээ тойроо цагсч бүгдээрээ. Тааш багш нь. Багш би тэрийг аа. За одоо сакстай жимсүүдээ бариад энд тойроо зогсчих багш нар тий та нарт нэг өөр гоё кино үзүүлье. Та нарын тухай кино үзүүлье. За дэлгэр талаа хідэн алим түүсэн бэ? За ямар өнгөтэй алим түүсэн? Хоёр нэг шар. За ямар мундаг хүүхэд вэ? За өөр лав дэмэрл хідэн алим түүсэн бэ? 6 алим түүсэн тийм ээ. Там наржим хідэн алим түүсэн? 9. За 9 алим түүсэн. За тэгвэл гаргаж ирээ хоёул жимсээ тоолчих.
За багштай гаргаж ирээ тоолуулаад байгаа. 1 2 3 4 5 6 7 8 9 За лам норжим ямар мундаг юм бэ? 9 алим түүсэн бэ штэ. Марлаа хэдэн алим түүсэн бэ? 9 За марлаг алимыг л харъя. За марлаа 1 алим түүсэн байна. 2 алим түүсэн байна. За марлаа дүүдээ туслаад алим түүхтэн тусалсан хүүхэд байна уу? А нандирд нь хэдэн алим түүсэ? 3 алим түүснэ. За тэгвэл алимаа гаргаж ирээ багтаа тоолоод өгч. 1 За 2 За 3 алим түүсэн юм байна. За ямар мундаг юм бэ? За доошоо сууч хүүхдүүдээ дэлгэцэн дээр юу гарч ийнэ? Оо бид нар байна штэ тийм ээ. За нойрс чинь бүгдээрээ. За өөр өөрсдөө хараарай хүүхдүүдээ. За хин дасгалаа сайн ээж ин бүгдээрээсээ хардаа. За үлгэрт юуг сургамжилсан байсан бэ? За ярих хүүхдээ нөө. За найзуудтай босоо яриад хүүхдээ нөө. За нандирд нусчих. За үлгэрт юу юунад хаарсан бэлээ? За самагтай туулаа тагтаа 4 тийм ээ. За тий. Жимсээ яаж авчидсан бэлээ? дээрээсээ давхад За тэгвэл дээрээс хамгийн дээр нь хин гарсан? тагтаа Тагтаадгүй яга хамгийн дээр нь гарсан бэлээ хүүхдүүдээ? Ах нь болохоор тийм ээ бас нэстэг болохоор гарсан тийм ээ. За тэгвэл яга хамгийн доор нь гарсан юм бол? Хамгийн дүүн болохоор тийм ээ. За сайн байна сууч. За өөр найзуудтай ярьж хүүхдээ нөө. За болор уян гарч. За босч. шапе хоёр Тийм байна 2 алимт. За үлгэрч юу ямар амьтад гарсан бэлээ? За алимаа тэгээ яаж түүж идсэн бэлээ? За дээрээ гараад идсэн тийм ээ. Хамгийн дээр ямар амтан гарсан бэлээ? Тагтаа гарсан. Тагтаа яагаад хамгийн дээр нь гарсан юм бол? Ахын байсан болохоор гарсан тийм ээ. За суучих ямар сайн хүүхдээ. Өөр яриад хүүхдээ нөө. Өөр багштай. За дэлгэр талаа босоо. За үлгэрч юуны тухай гарсан бэлээ? багшаа дараа нь өгч багшаа. За тэгж алимаа тэгвэл яаж авч идсэн бэлээ? Давхардаж. За яаж давхардаж гарсан? Дээрээсээ. За хамгийн дээр нь хэн гарсан бэлээ? Та. Хамгийн доор нь хэн гарсан бэлээ? За. Тэгвэл яга хамгийн дээр нь тагтаа хамгийн жижиг битээр нь гарсан юм бол? Ахмадан Хамгийн ахмадан нээсэн болохоор тийм ээ. За тэгвэл та нар дотор найзуудыгаа ахмад хүмүүсийг хүндэлдэг тийм мундаг хүүхэд байна уу? За ямар мундаг юм бэ? За бүгдээрээ сагтай альмаа бариа босч бүгдээ. За ингээ үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон хүүхдүүдэд баярлалаа.